Сайн үзэгчтэй Учиртай урилга нэвтрүүлгийн шинэ удирлын 4 дахь дугаараа та бүхэнд би хүргэх гэж байна. Энэ удаагийн дугаарт сүүлийн үед сошиал цахим ертөнцид хүчтэй давлгаанд өртөн яригдж байгаа бэлгийн цөөнхийн эрх ашигын талаар хэрхэн хангагдж байгаа талаар нь ярилцгаар LGBT төвийн үүсгэн байгуулагчтай Н.Анараа студид өрн ярилцах гэж байна. Н.Анараа 2004-өөс 2006 онд Япон улс Kyushu хуулийн их сургууль хуулийн магистр судлаач, 1999-өөс 2000 онд багшийн их сургууль нийгмийн ухааны бакалавр зэрэгтэй, 1996-аас 1999 онд Энэтхэгийн үндэсний хуулийн их сургуулийг төгссөн, 1994-өөс 1996 онд Монгол улсын их сургуульд 2 жил суралцаад тэтгэлгээр Энэтхэг улсыг зорьсон байдгийг. Түүний ажлын туршлагаас гэвэл LGBT эрх гендрийн тэгш байдал хөгжих эрхээр 1999 оноос хойш ажиллаж байна. LGBT төвийг үүсгэн байгуулагч, зөвлөх Монголын эмэгтэйчүүдийн сан, хүний эрхийн үндэсний комисс, Human Rights Watch байгууллагуудад удирдах зөвлөл, орон тооны бус зөвлөлийн гишүүн зэргээр ажиллаж байсан туршлагатай. Одоо тэрээр англи-монгол синхрон орчуулагчаар мөн ажиллаж байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна. Урилгыг хүлээж авсан маш их баярлалаа. Та хоёр маш завгүй хүн баг тий. Гайгүй шүү. Гайгүй. Та юу хэдийн хэлтэй вэ? Тэрийг сайн мэдэхгүй байна. Сүүлд нэг сард нэг хагалгаанд орсоос хойш ер нь хэллээгүй. Тэр үед нэг 72 хэлсэн. Аюу буруу ойлголцсон шүү. Би таныг хэдэн гадаад хэлтэй вэ гэж асуусан. Сайн мэдгүй юм ямар амир бэ? За орс хэлтэй, орс хэл баг унгай хэл. Өөр багт ахт манай ээж аав Оросд үйлдвэрийн хүмүүсийг сурах гэж явжсэн. Тэгэхээр бүр баг 2 нас ахстайгаас сурсан орс хэлтэй, тэгээд англи хэлтэй. Испани хэлийг сурж ягаад тэгээд завгүй дээрэс нь яг орчин Монголд бол бүртгэхгүй байгаа учраас тэгээ сайн. Та Японд сурж ирсэн шүү дээ. Япон хэлтэй. Япон бол нэг жоохон гадарлаа. Тэгээ англи дээр хийсэн болохоор. Яг би мэдхийн яг бага багт үүсгэм ховор байсан л да. Хөгжмийн 2 сувагтай. UBS Music-ээр бид нэ харж ирсэн санагддаг. Синхрон орчуулга хийдэг байсан. Би яг тийм нэг Linkin Park-ийн нэг баримтч киног та орчуулж ирсэн санагддаг. Тэрнээс хойш байхгүй байж байгааг энд гарч би яг таньсан байхгүй. Нөгөө хүн биш тэгээ. Ингээд хоёулаа шууд ярианд орё. Сүүлийн үед бас бахархлын өдрөг болсон. Үнийг дагаад бас нийгэмд нөгөө нэг сошиал ертөнцид одоо хөгжиж сүрэг коммент зүйлүүд их гарч ирсэн. Хүмүүс нийгэм баг 2 хуваагдж байгаа юм шиг яригдсан. Эргээр сүргээр хүлээж авах хүмүүс маш олон байсан. Тэгээд олонний таньдаг хүмүүс ч гэсэн бас энд их оролцож их ундуурч уурлах зүйл байсан. Жишээ нь нэр нь ягаа юм байгаа тий. Ягаа ингэж нэрлэж байгаа. Энд яг хүүхдүүд уруу татж байгаа. Уруу татаад байна. Энд чинь уруу татаж болдог зүйл гэж бас үзээд байгаа. Энэ дээр таны үзэл. Тэгших бахархлын өдрийнхаа ер нь бол нэг тийм нарийн яриад хэрэггүй бах те хүмүүс бол ойлголттой болсон байгаа. 13 оноос хойш LGBT төв бол яг нийгэмдээ бэлгийн чиг баримжаа, хүсийн баримжаа илэрхийллийн тухай зөв зүйтэй шинжлэх ухаанч мэдээллийг хүргэхийн тулд хийж байгаа ийм өдрүүд шүү дээ. Тэгээд нөгөө хүмүүс маань яг манай хийж байгаа үйл ажиллагаанд оролцохгүй, яг мессежийг уншаагүй ээжэж, эсвэл ойлгоогүй ээжэж одоо энэ ч одоо хүүхдүүдийг уруудаж чинь ч юм уу те эсвэл монголчууд уламжлаараа ийм хүмүүс биш гэдээ яриад идэг. Гэтэл бол ингээд ухаад үсэх юм бол ер нь нэгдүгээрт энэ бэлгийн чиг баримжаа гэдэг чинь одоо хүнд татагдах ийм одоо төрөлхийн мэдрэмж байгаа даа шүү дээ. Тэгэхээр чинь тэр нь өөрчлөгдөн гэж байхгүй. Ерөөсөл төрөлхийн генетик угаасаа эпигенетик гэдэг нэг шинжлэх ухаанаар батлагдсан байдаг зүйл. Дээрэс нь одоо юу гэдэг хүмүүсийн мэдээлэл авах эрхийг нь л хаах гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ бол ерөөсөө боломжгүй зүйл. Ялангуяа хэрэг үнэхээр бид нар арчилсан улсад амьдарч байгаа юм бол бүх төрлийн мэдээлэл нээлттэй болцсон байхад чи яагаад хамгийн их одоо ялгалан гадуурхагдаад байгаа хүчрхийлд өртөөд байгаа энэ одоо үндэслэлийн тухай бид нар яагаад шинжлэх ухаанч мэдээлэл өгч болдоггүй юм те. Тэгэхээр энэ өдрүүдийн нөгөө мессежийг л ойлгоогүй ээжэж л одоо маш тийм харанхуй буруугаар ингээд орилтдаг л тоо. Тэгээд энэ орилтдаг л багтдаг те. Уучлаарай бид нар 21-р зуунд амьдарч байгаа шүү дээ. Яагаад одоо хүртэл ингэж орсоор байгаа юм бэ те. 21-р зуунд ч аливаа шинжлэх ухаан те баталчаад байна. LGBT хүмүүс бол яг бэлгийн цөөнх бол ингэж төрчдөг учраас одоо ямар ч байдлаар те өөрчлөх болдоггүй юм аа. Өөрчлөхөж оролцох нь өөрөө эрүүл шүүлтийн нэг хэлбэр болчт юм аа гэд хэлээд байхад нөгөө монголчууд маань одоо би угаасаа өөрөө монгол хүн учраас нэрээ үнэхээр бас өөрөө их орончч хүн учраас ер нь бол Монголыг хэр багийн муулах дурггүй хүн ер нь.
Гэхдээ яг энэ асуудал дээр нийгэмд LGBT хүмүүст хандж байгаа асуудал дээр бол би үнэхээр муулахыг хүсдэг. Яагаад гэвэл хаашаа те бүр хүн нэгдэлтэй амьдраад байгаа юм. Хүн нэгдлийн одоо юу гэдэг тухайн үед шинжлэх ухааны ч мэдлэггүй юу ч үгүй те. Энэ бол хүний мөн чанар нэг те сүн тэжээлтэн заа дээр шувуу амтан энэ болгонд байдаг зүйлийг хүнд ч гэсэндээ байгаа зүйлийг үүсгээд одоо юу гэдэг маш олон тийм үндслээр үүсгээд байгаа нэг хутгагүй санагддаг л да. Энэ дээр үнэхээр монголчуудыг би ямар амар харанхуй вэ гэж боддог. Хоёул яг энгийн байдлаар ихэнх залуучууд үзэж байгаа. Нэг тайлбарлаад ярих гэж хийж байгаа. Тэгэл нөгөө бахархлын өдрөгээ тэнгүүт энэ нь би бас манай найзууч би ч сошиалэр хүмүүстэй ингээд мэтгэлцдэг маргалдаг эсвэл санал бодлоо солилцож байгаа. Цөөнх одоо гэдэг нь уруу татаад байна. Монголчууд цөөхүлээ тий. 3 саяулаа гэж ярьж байгаа байхгүй. Монголчууд цөөхүлээ 3 саяулаа. Ийм цөөхөн хүмүүс дотор ийм бахархлын өдөр хийгээд ийм энэ хүмүүсийн тоон өсөөд одоо тий энэ цөөнх гэдэг хүмүүсийн тоон өсөөд байна. Гингүүд нөгөө талаараа нөгөө зарим хүмүүс нь орж ирээд ярьж байгаа юм болохоор эн чинь бол тэгж олдмол байдгүй маа. Энэ бол төрцөл байдаг. Зарим та нар хүүхдтэй болцсон байна гэж харагддаг те. Энэ нь болохоор яг үүндээ дотроо тэрийг өөрөө нуу дарагдуулж явсны эцэст гаргаж ирдэг юм зүйл байна. Энэ бол ингээл төрцсөн. Та нар төрцсөн хүмүүсийг байгаагаар нь харах хэрэгтэй гингүүд. Үгүй ээ. Монголчууд 3 саяулаа гэдэг байна. Нөгөө олонхын эрхийг олонх ба цөөхөн л эрхийн асуудал яригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр олонхын үнэт зүйлс яг байгаа бодит байдлаар цөөхийг бас яг тийм болох ёстой гэдэг нэг тийм хэмжээ тулгаад байгаа байхгүй юу. Тэгээд нэгэнт л сэтгэл зүрхэн татагдаад ингээ явж байгаа те бэлгийн чи баримжаа те ижил хүүсийн хүмүүстэй байвал яах юм. За эсвэл одоо өөрийгөө мэдэрдэг те хүүсийн баримжаа төрөхөд одоо өгцөн хүүсээс өөр эсрэг байгаад байвал яах юм те. Тэгэхээр нөгөө цөөнхийн эрх гэдэг маань ерөөсөө нөгөө тухайн улсын хөгжил, ардчлал үнэхээр одоо юу гэдгийг хууль ёсны засаглал байна уугүй юу гэдгийг бараг тодорхойлдог хүчин зүйл болчдөг шүү дээ. Тэгэхээр цөөнхийн эрхийг ер нь хэр хүндэтгэж जैन тэргээр нь хэрэг Монгол улсын хөгжлийг тодорхойлж болдог бол айгүй хүнд нөхцөл байдал харагддаг. Яг бол цөөнх гэдээ ярихаар зөвхөн одоо бэлгийн цөөнх LGBT хүмүүсийн асуудал яригддаггүй. Энд бол үндэсний цөөнхийн асуудал яригддаг тийм. За дээрэс нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн асуудал яригддаг. За дээрэс нь за одоо юу гэдэг хоёр улсын одоо эсвэл хоёр арьс үндэстэнээс одоо юу гэдэг гарсан хүүхдүүдийн тухай асуудал яригддаг шүү дээ. Biracial, multiracial гэж явцдаг. Энэ хүмүүсийг л ерөөсөө нөгөө жоохон өөр байгаа нэг Монгол гэсэн нэг ухтхан байгаа шүү дээ. Тэрнээс энэ жоохон харагдаагүй тэрэн дотор ингээ байнга олонход харагдаагүй зүйл болчихлоор л үүсгэж байгаа нэг утгагүй л дээ. Тэгээд ерөөсөө нөгөө монголчууд маань өөрсдийгөө нэг тийм монолит буюу нэг тийм зүгээр л нэг тутамл нэг зүйл гэж ойлгоод байдаг. Ийм дотроо байсан ялгаануудыг маш их үүсгэж байсан. Ялангуяа социализмын үед бол тэ нөгөө халахжилт гэж явсан шүү дээ. Хүчээр халахжилт гэж явсан. Одоо юу гэдэг дөрөвд ч юм уу тэ эсвэл хотон байлаа гэхэд тэр өөрийнхөө үндэс ясыг бол бичих ирэхгүй байсан. Тэ бичвэл ямар нэгэн байдлаар атлагддаг байсан, ялгарлагддаг байсан. Тэгэхээр иймэрхүү социализмын нөгөө сэтгүүч одоортол яадаг. Ямар нэг байдлаараа надад бол сошиал дээр бичиж байгаа хүмүүс юм бол би үзээ ядаад нүггүй юу эсвэл би юуны талаар бичээд байна гэдгийг мэдэхгүй бас зүгээр л өөрийгөө дүүлгий гэсэн бодол зарим нэг хүнд байдаг гэж надад санагддаг. Би жинхэнэ мушиг гэдэг ч юм уу тийм зүйлээ харуулах гэдэг ч юм уу. Тиймэрхүү зүйл энд ажиглагддаг. Тэгж боддоггүй та. Худлаа гэдэг ч юм. Одооний залуучууд яриаш худ гэдэг шиг. Би бол ер нь харахтаа тэр хүмүүс магадгүй хэлж байгаа үгнийхээ үгээр хүнийг алчж болно. Одоо яач болно гэдэг шиг яг тэрнийхээ үгнийхээ хүчийг юусаа ойлгохгүй байгаа даа. Дээрэс нь яг уу ерөнхийдөө ийм хандлагын үдийн үзэн яадах эсвэл үл одоо ойлгох ийм хандлагыг үнэхээр итгэхгүй ч гэсэндээ хүлээж авсан нэг хэсэг бүлэг хүмүүс бас байгаад байдаг. Яг шашны цөөнх ч юм уу те. Манай Монгол улсын шашны одоо уламжлалт шашноо гэж ярил одоо тэ бөөмөргөл будын шингээд ярьчин за 17-р зуунаас 18-р зуунаас мэдээж мусульман шаш орж ирсэн. Гэхдээ хамгийн сүүлд орж ирсэн 90-ад оноос орж ирсэн одоо христэн шашныхаа ялангуяа одоо юу гэдэг маш их тийм суртлах хулгай явуулдаг. Тарих угаалтанд өртсөн хүмүүс чи эргээл тэрийгэл хүмүүс рүү цэцэж байгаа байхгүй юу. LGBT төвийн талаар энэ төв та бол үүсгэн байгуулагч шүү дээ. Анх хичнээн хүмтэй үүсгэн байгуулж одоо бие бүрэлдэхүүн одоо хичнээн болоод үйл ажиллагааны талаар
Тэгэхээр LGBT төв маань яг нийгэмд үйлчлдэг ийм төрлийн бас байгууллага байгаа. Тэгээ яг эхнээсээ л бэлгийн цөөнх буюу lesbian, gay, bisexual, transgender хүмүүсийн одоо хүний эрхийн талаар нийгэмдээ нөлөөллөхийн ойлголт өгнө. Нийгмийг одоо энэ асуудлаар бас гээрүүлнэ гэсэн ийм одоо алсын хараатаагаар бий болж исэн. Тэгээд үүсгэн байгуулахдаа бид нар бол 2007 оны 3 сард үүсгэн байгуулсан байдаг боловч яг тодорхой янз бүрийн шалтгаанаас болоод жишээлбэл Монгол Улсын одоо засгийн газар тухайн үед бол манайхыг бүртгэж авахгүй байсан. Тэгээ 2009 оны 12 сарын 16 хүртэл одоо жишээлбэл бид нар бараг 3 жилтэй. Тухайн үед бид нар долуулаа үүсгэн байгуулж исэн. Долуулаа. Тийм. Тэгээд одоо үүсгэн байгуулагчдаас одоо бараг удирдсан үлдөө бил хэвээрээ байх шүү дээ. Бусдын тэгээ зарим нь гадаад хүмүүс байсан, гадаад руу буцсан ч юм уу те. Гадаад хүмүүс байсан. Тийм байсан. Тийм байсан. Зүг. Ижил хүсний үндсэн хуульд өөрчлөлт оруулахад бас өөрсдийн хуулийн заалтыг явуулсан гэж би сонсч байна. Ижил хүсний тэгш эрэхтэй байх гэж одоо нэг тийм зүйл явж ирсэн шүү дээ. Тэр маань одоо бүтсэн болов яасан бол харамсалтай нь бүтээгүй анх бол ер нь 2011 оны 3 сард бид нар явуулж ирсэн. Тий. Тэгээд үндсэн хуульд бол угаасаа үл ялгарлах одоо ганц одоо юу гэдэг үндсэн заалтууд байгаа шүү дээ. Ер нь бол үл ялгарлах гэдэг заалтанд л бид нар оруулах гэж хүсэж байсан л да. Одоо бол үндсэн хуульд аюу ойлгомжтой шүү дээ. Одоо яс үнс угсаа гарал, нэмийн гарал те эдийн засгийн байдал хүүс гэх мэтлэн одоо ялгарлахгүй. Энэ дотор бэлгийн чиг баримжааг заавалч оруулж өгөх ёстой, хүүсийн баримжааг бас заавалч оруулж өгөх ёстой гэсэн тийм бид нар шаардлагатай гэж үздэг. Яагаад гэвэл угаасаа нөгөө хүмүүс органик хуулиудыг ер нь уншдаггүй, салбар хуулиудыг ерөөсөө уншдаггүй. Ганц уншсан байж магадгүй хуулиуд нь үндсэн хууль байдаг. За өсрөх юм бол тэ тодорхой хэмжээгээр юу гэдэг иргэний хууль уншиж магадгүй, за эрүүгийн хууль уншиж магадгүй. Тэгэхээр ер нь бол 3 үндсэн одоо энэ хуулиудаа заавалчгүй багтааж өгөх ёстой гэж бид нар үзсэн л дээ. Тэгээ нэг үл ялгарлах зарчим гэдэг маань ерөөсөө л хүн болоод төрсэн юм чинь энэ утгаараа тэгш энэ утгаараа одоо тий яг ижилхэн идэх ёстой гэсэн л яг зарчим яваад байгаа юм л да. Тэрийг яа хүлээн авахгүй байгаа. Яг ер нь бол нөгөө үндсэн хуулийн өөрчлөлт гэдэг маань өөрөө маш хэрэгтэй. Энэ төрийн байгуулалтын одоо процессын асуудал учраас гэж ойлгож байгаа боловч ялгарлан гадуурсан бас зүйл байгаад байгаа шүү. Бусад асуудал дээр бусад одоо байгууллагуудын ч юм уу хүмүүсийн өгсөн өргөдөл тариу өгөөд өнгөртлөө 11 оноос хойш бид нар жишээлбэл төрийн байгуулалтын хороонд энэ өргөдлөө өгчөөд ерөөсөө хариу аваагүй л байж байна. Яагаад вэ гэж зүгээр нэг асуудаг шүү. Жишээ нь та надад юм зөвшөөрөхгүй яагаад вэ? Яагаад болохгүй байгаа юм бэ гэж асуухад ямар хариу ирэх юм? Хувь үүднээс тэд нартаа тэгж ярьж үзээг болохоор мэдэхгүй байна л да. Гэтэ магадгүй тэгэл нөө сошиал медиаар явж байгаа тиймэрхүү л хариу өгөх бах. Яагаад л тэр хүмүүс маань одоо юу гэдэг нь сошиал медиад ингээ харагдаад байгаа зүйл чи ерөөсөл манай нийгмийн сэтгэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр нийгэмд за улсын их хурлч байна уу? За тэр одоо хууль тогтоогчдтэй төрийн бодлого одоо бий болгож байгаа хүмүүс маань өөрсдөө нийгмийн бүтээгдэхүүн бол тиймэрхүү л үзэл бодолтой байгаа. Гэтэ яг тэрийгээ шууд тэгээд хэлчих чадахгүй тий. Тэгчвэл бас нэг хүн байдал барах гэдэг ч юм уу тий. Саяхан манай нэвтрүүлэгт өмнө солонгоо орж ирсэн. Тэгээ хүмүүс трансгендер солонгоо одоо бас Miss Universe явах гэдэг л нэг шалгуултанд ороод байгаа шүү. Энд хүмүүс бас хоёр талтай байгаа. Тэгээ таны би нэг постыг харж ирсэн. Тэгээ нөгөө нэг хүн чинь ерөөсөө нөгөө иргэний бүртгэлт ерөөсөө эрэгтэй, эмэгтэй л гэж байдаг те. Энийг Монголд яг хэрхэн зохицуулдаг юм? Яг одоо тэрийг яаж өөрчилсөн хүмүүсний хэрэг байдгийг, өөрчлөх боломж нь байдаг юм. Яг нь ер нь бол иргэний бүртгэлийн тухай хуулиар хүүсийн тэмдэглэгийг өөрчилж болдог ийм хууль бол анх 2008 онд орсон байгаа. Иргэний бүртгэлийн хуульд өөрчлөлт. Гэхдээ энэ хуулийг бас өөрчлөөд энэ жилээс бас нэлээд хөндрүүлсэн байлээ. 2008 оны өөрчлөлт нь бол маш энгийн байдлаар хүүсийн шилжилтэнд орсон гэсэн магадлагаагаар тэрийг заавалчгүй дуусгах болно гэсэн үг шүү дээ. Ер нь бол хүүсийн шилжилт гэдэг бол маш урт одоо хугацааны маш их мөнгө шаарддаг зүйл байгаа шүү дээ. Дааврын эмчилгээнээс ахуулаад бүх төрлийн одоо хүүсийн шилжилтийн хаалгаанууд ч юм уу тий. Тэгэхээр бол амжилтгүй болно гэж байдаг юм шиг л шүү дээ. Мэдээж иргээ засар хаалгаан дээр л айгүй олон жилийн маш их мөнгө шаардсан процесс байхад чинь заавалчгүй одоо юу гэдэг хүүсийн шилжилтэн дуусгар болоо тий одоо юу гэдэг хамгийн сүүлийнхээ операцийг хийлгэсний дараа жишээлбэл хүүсийн шилжилтийн одоо тэмдэглэгээ тий өөрчлөлт гэдэг бол айгүй утгагүй байхгүй. Яг л энэ бол хамгийн ихээр нөгөө эдийн засгийн байдлаар транс хүмүүсийг ялгарлчихж байгаа. Яг л шилжилтийн дараа жишээлбэл анаа чи яг хэдэн газар тий ажиллаж үзсэн бэ? Жишээлбэл яаж амжиргаа залгуулт ингэж асуул
бас айгүй хэцүү нөхцөл байдал үүссэн те. Би одоо 7 жил хагас болж үүсгэн шилжинд ороод тэгэхэд бол эндээс нь 3 жил би LGBT төвтөө гүйцэтгэх захирлаар томилогдоод ажиллаа. Бусад үед нь бол надад ажил олддоггүй. Учираас би ялгуулсангаа дурах яваад нь. Ер нь бол тийм. Ер нь бол тийм. Тэгээд ерөөсөө тэгэл тэг хүн хийж чаддаг зүйлээрээ те хил усаар л амьдрал залгуулж авах жишээтэй ч юм уу. Тэгэхээр транс хүмүүсийн хувьд бол яг ийм асуудлууд байгаад байдаг. Гэтэл хамгийн эмзэг нөө эдийн засгийн статусаар нь ингэж ялгарлаж байгаа айгуу тийм хэцүү. Ер нь бол энэ хуулийг хэрв яг энэ чигээр нь одоо 11 сарын 1-ээс хэрэгжүүлж эхлэх юм бол үндсэн хуулийн цэцэд өгөхөөс аргагүй ийм том ухарсан зохицуулт хийсэн л дээ. Тэгээд ерөнхийдөө хүмүүс бас ингээд яваад байгаа шүү. Эрэгтэй эмэгтэй тэгээд та нар 3 дахь хүмүүс юм уу гэдэг айгу асуугаад байгаа л да. Тэгээд бид энэ дээр тухайн үедээ бас нөгөө нэвтрүүлэгт орж явахдаа цаг давч байдаг ч юм уу. Тиймэрхүү асуудлаас болоод бас нарийн тайлбарлаж чадсангүй. Транс хүмүүс ч гэсэндээ те би транс эрэгтэй хүн тэгэл тэр. За ерөнхийдөө бол транс хүмүүс бол жишээл 3 дахь хүүс гэж заавалчгүй бид нар хүсдэггүй. Интерсекс хүмүүс бол 3 дахь хүүс гэсэн тийм тэмдэглэгээ эсвэл X гэсэн тэмдэглэгийг бол яг улс орнуудад хийлгээд байгаа л да. Улс орнууд бол тийм бол байна тийм. Монголд бол байхгүй. Монголд бол байхгүй. Тэгээ яг интерсекс хүмүүсийн хувьд бол нөгөө хромосомын одоо бэлгийн хромосомын те одоо ялгаатай л хүмүүс байгаад байгаа шүү дээ те. Тэгэхээр яг шууд хүүхэд төрөхөд эрэгтэй юм уу эмэгтэй юм уу хэлэх боломжгүй. Эсвэл өсвөр насндаа эсвэл бүр яг нөгөө юу гэдэг нөхөн үржигдэрээ ингээд тулсан чинь хромосом нь ялгаатай болж таардаг ч юм уу. Тэгэхээр энэ бол нэг тийм яг шууд хараад ингээд мэддэгч зүйл биш. Интерсекс хүмүүсийн хувьд гэхдээ яг тодорхой хэмжээнд яг аль нэгэн цагт нь төрөхтөө ч юм уу эсвэл өсвөр наснд ч юм уу эсвэл яг одоо хүүхэд гарах гэсэн чинь юм асуудал тулгарч болно. Интерсекс хүмүүсийн ч гэсэндээ ер нь хүүсийн тэмдэглэгээ ер нь ямар байх вэ? Хэрв X гэсэн тэмдэглэлтэй байвал тэр хүнийг тэ бас ажилд авах уу? Тэ. Эсвэл одоо эрүүл мэндийн салбарт очиод ингээд үйлчлэгээ авахт нь бас яаж хандах вэ? Тэ. Их хэмжлэн нэг тийм нэг онцлоод тавьчвал ерөөсөө л нөгөө хүмүүст энэ ялгаатай байдал чинь хүмүүсийг ялгуулж болно гэсэн мессеж болоод байгаа байхгүй юу? Харамсалтай нь Монголд. Тэгэхээр энийг л болиулахын тулд бид нэр ер нь бол яг энэ үйл ажиллагаа хийдэг. Гэхдээ хүүсийн тэмдэглэгээний хувьд ч юм уу эсвэл хүүсийн хувьд бид нар 3 дахь хүүс биш шүү те. LGBT хүмүүс бол 3 дахь хүмүүс ш. Интерсекс хүмүүс бол мэдээж яг угаасаа яг биологийн хувьд ч гэсэн тэр интерсекс 3 дахь ч бол ингээд явдаг. Олон 100 жилийн өмнөөс тэ хүн төрөлхтөнд мэдсээр байсан зүйл LGBT хүмүүс ч гэсэн байсан. Гэхдээ интерсекс нь тэр тусмаа бүр илүү мэдэгддэг байсан. Домог тэ бүх төрлийн домог ардын уран зохиол дээр ингээд бичдэг тийм л зүйл шүү дээ. Одоо нөгөө нэг өөрийнхөө тий трансгендер гэдэг юм уу тийм зүйлээсээ болоод одоо дарамтанд маш их байгаад гадаад руу гарсан хүн залуучууд их байдаг юм байна гэж. Зодуулаа одоо нөгөө монголчууд янз бүрийн бүлгэн байдаг. Тэр бүлгэмийн дарамтанд орсон шууд утгаараа дээрлүүлсэн, дарамтлуулсан, хүчирхийлүүлсэн юм зохиолдол их байдаг. Гадны улстай Монголд бүр ирэхээ болцсон, үзий ядсан ч гэх юм уу. Тэгж хэлж байна. Энэ асуудал хичнээн гарсан ч байлаа гэсэн тэгээд нөгөө тухайн одоо хэрэгт холбогдсон хүмүүс маань өөрсдөө эрүүл шүүлтэн дээр нь орсон гэсэн үг тийм хүүсийн баримжаанаас үүдээд тэгээд тэрнээсээ болоод ийм эрүүл шүүлт гэдэг бол хүний сэтгцэд маш удаан жил маш тийм хүн дээр нөлөөлдөг зүйлтэй тийм PTSD одоо жишээлбэл Вьетнамын дайнд оролцсон хүмүүсийн одоо бид нар л мэдхийнтэй одоо 20 дугаар зууны сүүлээр хамгийн сайн баримтжигдсан ийм одоо эрүүл шүүлт юм уу эсвэл иймэрхүү юмны дараа яаж хүний сэтгцэд яаж нөлөөлдөг үед нь харагдсан зүйл зөвхөн Вьетнамын дайны хойноос жишээлбэл гарч ирсэн байдаг. Ийм хүн нөхцөлтэй байгаа хүмүүс маань мэдээж хэрэг Монголдөө амьдрах тий амьсгалах агааргүй бас учраас явсан, дөрвсөн. Тийм цагаачлсан биш дөрвсөн тийм 2-3 хүмүүс бие. Тэгтээ холбоотой байдаг. Насанд хүрэгч заа байдаг юм байна. Тэгвэл өсвөр насныхан болон жоохон хүүхдүүд те эдрийн эрхийг яаж хамгаалах вэ? Одоо тэгэл эдрийн яаж холбогдох вэ те? Бас мэдээлэл өгөх хэрэгтэй. Тэ? Зөвхөн мэдээлэл өгөх хэрэгтэй. Яг бол одоо наадсхан 6 настай хүүхдүүд сургуульд орж иж байгаа шүү дээ. Тэгээ бие бинийгээ те муухай одоо юу гэдэг гээ бие бинийгээ гадуурхах юм хүүхдүүд бүрх байдаг. Геймин энэ төр гэл ингээл орж ирэл ингээл доромжилдаг ч юм уу те. Тэрийг бол яг ээж аваасаа сурцсан байгаа шүү дээ. Ээж аав нь тийм үгийг хэлж болно. Ингэж хүнийг дорд үзэж болно. Ингэж одоо юу гэдэг гадуурхаж болно гэсэн ийм мессежийг бүрхаар багаас нь өгöd байгаа гэсэн. Тэгэхээр ер нь сургуульд мэдээлэл өгөх хэрэгтэй байгаа. Цэцэрлэгт нь өгөх хэрэгтэй байгаа те. Ер нь бол нийгэмд бүх төрлийн хүмүүс байгаа, LGBT хүмүүс байдаг гэсэн л ийм мэдээллийг
бүх насныханд өгөх ёстой. Мэдээж нас нь тохируулаад яг ямар асуудал байд юм бэ гэдгийг л таниулах ёстой л да. Яг хуу жишээлбэл нөгөө Швед ч юм уу, Герман ч юм уу одоо ялангуяа Европын хойд одоо хойд хэсгийн улсууд бол жишээлбэл маш гоё цэцэрлэгийн хөтөлбөртөө ч гэсэндээ тий бага сургуультай ч гэсэн дунд сургуультай ч гэсэндээ ахлах сургуультай ч гэсэндээ оруулсан байдаг. Хичээлийн хөтөлбөртөө яаж оруулсан гэхээр жишээлбэл цэцэрлэгийн хүүхдүүд бол угаасаа ээж автагаа юу нэг аюу тийм жижигхэн тийм микрокосмост амьдарч байгаа шүү дээ. Ээж автагаа тэгэл тэр нэг нийгэмшдүү те. Тэгэхээр нөгөө ээж автагаа ингээд 2 3 жил болсон хүүхдүүд гэмтэн цэцэрлэг дээр орсон чинь 2 ээжтэй хүүхдүүд ингээл орж ирэл. Эсвэл 2 автаа хүүхдүүд ингээл орж ирэл те. Нэг ангид байгаад хахаар мэдээж яах вэ? Хүүхдүүд нь жоохон шоконд ордог ч юм уу те. Нэг тиймэрхүү болно. Тэгтэн жишээл за бүх төрлийн гэр бүл байд юм аа. 2 автаа хүүхэдтэй гэр бүл байдیں, 2 ээжтэй хүүхэдтэй гэр бүл байдیں те. 2 ээж автаа гэр бүл те хүүхэдтэй юм гэр бүлүүд байдیں. Бүх төрлийн ялгаатай юм гэр бүл байд юм а гэдгийг жишээл ойлгуулдаг гэж байгаа юм. Тэгэхээр чи яг иймэрхүү байдлаар хүмүүст мэдээлэл өгнө гэхээс биш. Том болсон хойно бүр одоо юу гэдгийг тухайн хүний сайн муу бүх үнэт зүйлс нь тогтцсон хойно энэ бол те хүний эрх юм шүү. Энэ бол ингээд байдаг зүйл юм шүү гэж хэлээд ойлгохгүй л те. Зүгээр ялгаатай байгаа юм байгаар нь л харчих гэсэн л юм мессежүүд өгөх ёстой. Одоо жишээ нь угаасаа л straight болоод төрцсөн бол те. Тийм шүү дээ. Тэмрэл байдаг гэж. Жишээ нь одоо олонний танил хүмүүсээр ч юм уу жишээ авъя гэл би өөрөө саксыг үздэг. NBA-д Kenneth Farrell гэдэг тоглогч ижил үстэн гэр бүл өссөн байхгүй. Тэгэхэд өөрөө straight те NBA-гийн одоо супер од болж шүү дээ. Иймэрхүү тохиолдол тий. Тохиолдлууд олон байдаг. Таны хувь хүн карьерийн талаар бас хэсэг асууж ярилцъя гэж бодож байна. За гадаад хэл анх сургуулаа яаж эхэлсэн, дүүргэж эхэлсэн. Яагаад гадаад хэлийг ингэж мундаг суух гэсэн гэж хүмүүс залуучууд сонирхож байгаа л да. Социализмын үеийн бүтээгдэхүүн байсан болохоор ерөнхийдөө л нэг тийм бүх зүйл нь хаагдмал, мэдээлэл хаагдмал ийм орчинд өссөн учраас яг 90-ад он гараад англи хэл ер нь айгуух тийм сурахыг хүссэн. Яад вэ? 90-91 онд чинь MTV орж ирээл тэгэл BBC гардаг, CNN гардаг болсон байсан байхгүй юу? Миний амьдралдаа сонсож байгаагүй харж байгаагүй тийм зүйлүүд ингээд яригадаад тэнд бол амьдрал буцалж яана л да. Тэгээд ер нь бол тэгэл хэл сурах нь их чухал юм байна. Ингэж ижил би энэ дэлхийн нийтийг одоо юу гэдэг нь дэлхийг ойлгох юм байна гэж өөртөө хөөхт бодож байгаа юм л да. Тэгээд дээрэс нь тухайн үед би өөрийгөө бол транс гэдэг мэддэг байсан 10 наснаас хойш мэддэг болсон байсан. 10 наснаас хойш. Тийм 10 наснаас хойш мэддэг байсан. Тэгээд энэ талаар ер нь мэдээлэл маш их хүсдэг байсан ч гэсэн надад ерөөс олддгүй байсан. Тэгээд заамчсан тэгэл өөрийгөө ганцаараа гэж бодвол яваад байгаа шүү дээ. Тэгээд ямар ч гэсэн хэл бол сурах хэрэгтэй юм байна. Энэ талаар мэдээлэл их авах хэрэгтэй юм байна гэж бодсны үндсэн дээрээс англиг сурсан да. Тэгээ манай ихэр нь мэддэм да. Манай 10 жилийнхэн ч мэднэ. Тэгэл Мойсийн ангийнхан ч мэднэ. Зүгээр амар том тийм портфель барайл 2 3 тийм амар цуцаан тал бичгтэй тэгэл байнга өдрөөр байнга тэргээ сурч идэг хүн байсан. Тий, ер нь бол тийм байсан. Тэгээд яг гоо ерөнхийдөө бол англи хэл сурсны хүчээр ер нь маш олон төрлийн мэдээлэлтэй болсон шүү. Тий. Та Орос сургуульд төгссөн юм уу? Орос сургуульд төгсөөгүй. 38 дахь сургуульд төгссөн. Яаж унган орос хэлтэй бол? Манай ээж аав хоёр багад намайг 2 нас ахстад ч юм уу 3 настай ч юм уу Сүрск гэдэг нэг Оросын Пенза мужийн тийм жижигхэн ажилтрын хот байдیں۔ Тийшээ ажиллаар үйлдвэрийн ажилчдыг бэлтгэх гээд сурах гад ингээ 2 жил явж исэн юм байлээ. Тэгээд тэгэл яг Орос хэл бол тэг сурах нь ойлгомж тоо. Магадгүй та дээрээс чөлөөтэй ярилцж байгаа. Тэгээ би асуучих гэж бод. Тэгэл 10 наснаас хойш өөрийгөө мэдсэн гэж. Таны эргэн тойрон за хамгийн ойр гэр бүлээс эхлээд дараа нь ангийнхан сайн найзууд хизээ мэдсэн байдаг вэ? Яаж хүлээж авсан байдаг вэ? Эсвэл та хэлхээс айгаад иччихсэн нууж ирсэн үү? Гэхдээ надад тэр үед яг би ингээд одоо юу гэдэг ийм битэй байх ёсгүй гэсэн ийм мэдрэмж аваад байсан тий. Тэрийгээ би яаж хэлхээч мэддэггүй тий. Үнэхээр ийм одоо юу гэдэг хүн чинь ингээд өөрийгөө бодно шүү дээ. Тэгэл ийм мэдрэмж байх нь зүй ёсных юм уу, үгүй юм уу гайхаад ойлгохгүй тий. Тэгээд тэр тухайн үед надад ерөөсөө үг байдаггүй байсан. Тэгээд энтэгтэйг очиод хуулийн сургуульд очиод сурч хахад дээд ангийнхан наа голч арчаад угаасаа тэгэл би угаасаа нэлийн шүүд юм
байж дээ. Тэгсэн чи лесбиан юм байна гэд. Анараа чи лесбиан гэсэн. Тийм байх. Яа хэлээгүй юм байна. Тийм байх. Яа бол угаасаа би эмэгтэй хүмүүс татагддаг нүнэн, эмэгтэй хүмүүс дурлдаг нүнэн. Тэгээ нөгөө тухайн үед нөгөө хүн чинь транс гэсэн ойлголт байхгүй тий. Хизээ нэгэн зэгт магадгүй би өөрийнхөө үнэхээр дотоод мэдэрж байгаа хүүсээ илэрхийлээд хүүсээрээ амьдрч чадна гэсэн тийм боломж байгаа гэдгийг мэдгүй хөөж. Тэгэхээр би за тийм гээл тэгэл нөгөө дүлтэн за тэгэлж лесбиан бол ийм хүмүүс ийм сонс тэгэл одоо бараг л ингээл нэг хэвэн цуцсан гэх юм уу да. Тийм. Тэгэхээр яг хоо нэгэн бодлын их гоё л доо тэр тухайн үедээ одоо бидний нийлжсэн тэр хуулийн сургуулийнхан маань одоо бас их маш амжилттай явдаг тий. Сая 9 сарын 15-нд Үндэтгэхийн дээд шүүх 377 дугаар одоо эрүүгийн зүйл анги буюу эрэгтэй хүмүүс хоорондоо бэлгийн хавталд орохыг эрүүгийн зүйл анги гэж үздэг байсан 156 жилийн хуулийг өөрчлөхөд манай тэр одоо нийлдэг байсан одоо найзууд маань тэрийг бол хийсэн байгаа тий. Тэрийг бол Үндэтгэхийн дээд шүүхээр бол энэ бол хууль бус юм аа. Үндсэн хуулийн тэгшэрхийн зарчимд харшимаа гэд ийм батлуулчихсан тий. Ийм одоо тэгээд энэ хуулийн дараа Сингапур, Малайз тэгэл бусад одоо Энтгийн колони байсан бараг одоо 30 доорн тий бараг 40 доорнд энэ асуудлыг ярьж эхэлж Энтгээс үсээ тий. Тэгэхээр тэр хүүхдүүдтэй би үнэхээр танилцсандаа баярлдаг л да. Яа гэвэл үнэхээр надад тийм бас орон зай бэлгийн чиг баримжаанууд ийм байт юм бэ. За хичнээн тэр үедээ хүүсийн баримжаа гэдгийг мэддэггүй байсан ч гэсэн бид нар тий ямар ч юм гэсэн бид нар байдаг юм байна гэсэн ийм мэдрэмжийг өгч намайг их тийм өөртөө ихтгэлтэй болгосон гэх юм уу да тий. Тэгэхээр та энтгийг явахаас өмнө ер нь бол тэрийг хүмүүст илэрхийлдэг байсан юм. Илэрхийлдэггүй. Ирээд бол илэрхийлсэн үү? Ирээд бол илэрхийлэх байх тий. Тэгэхээр нээж аа. Тохойд манай аав маань насарсан байсан учраас тэгээд ер нь бол энтэгт байхдаа л би би найзхантай уулзсан дэр л бичдэг л байсан л да. Тэгээд тэрнээс болоод ээжтэй тэгээ их чартаа ер нь бичижсэн л да. Аав маань насарсан одоо 20 жил болж байгаа. Тэгээд тухайн үедээ 90-ад оны дундуур тэгэл ээжтэй ихчтэй бичээл нөгөөдөл маа шоконд ороод тэгэл манай хоёр их чадвар талтай нэг ер нь харьцаагүй байдаг. Ээж бол ер нь бол бас их шоконд орж исэн тэгэл. Тэгтээ хүний ээж юм чи. Тий, шоконд ороод цус орсон ч гэсэн яг тэгэл дараад нь бол гайгүй ойлгосон. Ялангуяа би хүүсийн шилжилтэнд орлоо гэж хэлэхэд бол ээж хамгийн сайн эргээр хүлээж авсан, шууд хүлээж авсан. Та айлын бага юм уу? Тий. Зүг. За тэгээд таны одоо яг өдөр тутам өнгөрүүлдэг одоо тэр цаг хугацааны талаар ярилцъя гэж бодож байна. Ерөөсөө би хил завгүй харагдах. Тэгээ би дээрэс нь бас нэг юм тодтогоод хэлэхэд би тэгж анзаараад идэм үү мэдэхгүй тэгэл ер нь бол энэ ижил хүйстэн ч бай, LGBT, трансгендер хинч бай амьдралаа алдсан эсвэл архит арсанд орцсон замаа алдаа явж байгаа хүн би ерөөсөө байдгүй юм шиг санаад идэв шүү дээ. Ямар нэг байдлаар дандаа амжилттай явж байгаа. Өөрөө ажиллаж байгаа салбартаа ч юм уу үргэлж ялцаал явж байгаа яг ажлын талбар дээр тийм хүмүүс надад санагдав. Яг уу залуу хүмүүсийн хувьд бол тийм. Ялангуяа нөгөө одоо өөрийгөө хүлээн зөвшөөрсөн те LGBT гэдэг хүлээн зөвшөөрөөд тэгээд явж байгаа хүмүүс бол тийм. 40 ба 45-аас дээш насныхаа яг нөгөө социализмын бүтээгдэхүүнд бол тийм биш. Ихэнх нь маш их хүнд байдалд байдаг те. Ялангуяа гей залуучуудын хувьд за лесбиан эмэгтэйчүүд бол ер нь сонсогдогч үү те нар одоо яг бас хүнд байдалтай л байдаг баг. Ерөөсөө сонсогддог. Транс хүмүүсээс угаасаа мэдчихэ те гаадагч бол угаасаа ялцаа явж байдаг. Гей залуучуудын хувьд бол үнэхээр яг тийм гэлзаад сайн явж байгаа хүмүүс нээлттэй хүмүүс байгаа юу? Тойрноосоо бодож шиг байна л да. Цөөхөн л дээ. Тэгтээ олон биш цөөхөн. Тэг ер нь дандаа л мундаг явж байгаа санагддаг юм надад. Нэг насны хайр гэдэг та. Одоо дэрэгдэх хань. Нэг насны хайр гэдэгтэй тогтно биеийн хүн дээрээ тогтъё. Чимэний эцсийн зогсоол гэдэг шин. Энэ тал дээр таны бодол. Тийм хүн олсон уу? Би ч ихнэртэй ирсэн хүн штэ. Тэгээд ихнэр маань бас надаа ер нь бол жил болгон л битээр яг миний хөөсөн шилжилтийн асуудлаар ер нь маргадаг байсан юм да. Маргах жоохоо тэгэл хилцэх тэгэл ерөнхийдөө бол яг 2004 онд би ихнэртэйг танилцж байсан гэсэн хэртэйгээ.
Тэгээд тухайн үедээ би хэлжсэн би транс шүү. Би эзэн нэгэн цагт боломжтой үедээ хүйсэн шилжилтэнд орно гэд. Тэднийг сайн ойлгоогүй юм яасан. Тэгэл жил болгон би хүйсэн шилжилтэнд ормоор байна. Тэр уудсан бай тав. 7 жил. 7 бас уул нуудсан байх шүү те. Тэгээд харамсалтай нь бас хэцүү байх л та тий өөрийгөө ингээд битэр ч өөр альбисаар гэрэлтсэн байлаа штэ. Тэгэхээр би одоо эмэгтэй хүнтэй гэрэлтсэн гэж бодсон чинь нөгөөх нь яг үндсэндээ транс хүн байгаад хүсэн шилжилтэнд орно гэхээр тэр хүн лесбийн хүн бол тий буюу эмэгтэй хүнд дурладаг бол эргээд нөгөө өөрийнх нь одоо орших уу тий өөрийнх нь identity гэх тийм хүн байдалд орсон юм шиг байна. Тэгээд шилжилтэнд бол ер нь жоохон дургүй байсан юм байна. Тий. Тэгээ яг уу тэгээ тэрнээс хойш тэгээд шилжилтийн дараа ч гэсэн ерөнхийдөө их тийм одоо өөрийгөө бас тодорхой хэмжээр нээсэн гэх юм уу да тий. Одоо хүний бэлгэнчиг баримжаа ер нь бол үрчлэгддэггүй. Гэхдээ би дандаа кавиат хэлдэг байхгүй байсан. Кавиат хэлдэг нь юу гэхээр хүүсийн шилжилтэнд орохгүй л бол гэж ер нь хэлдэг. Яг уу 11 оны 6 сард хүүсийн шилжилтэнд орсны дараа ерөнхийдөө одоо 6-7 сарын дараа ч юм өөрийгөө ажигласан чинь бас нөгөө эрэгтэй хүмүүс татагдаад эхэлсэн байсан. Тэгээ би их гайхсан. Тэгээ тэр эрэгтэй хүмүүс татагдсан. Тэгээд одоо урд нь зөвхөн эмэгтэй хүмүүс татагддаг байлаа шүү дээ. Одоо миний бэлгэнчиг баримжаа юм байлаа гэж бодоод эрэгтэй хүмүүс ингэ нэмэгдсэн. Тэгэхээр их тийм сонирхолтой. Би өөрөө тэрийг хүлээж авч чадахгүй баг 7-8 сар ингээд дотроо шаналгаа явсан. Тэгээ гайхаад ойлгохгүй. Тэгсэн юм тарианаас уусан уу? Тэр дааврын тарианаас болтгүй үгүй юу? Ер нь бол аюу тийм олон юм байд юм байлээ л дээ. Тэгээ яг хоо энэ би ганцаархнаа юм болов гэж бас их шаналсан. Тэгээд тухайн үедээ нөгөө бас нөгөө гадаад байгаа транс найзуудтайгаас холбогдоод энэний талаар ярьж чадахгүй. Яг л өөрөөсөө нууцсан байгаа зүйл шүү дээ. Тэгээд дараад нь ярьсан ч өө энэ бол зүгээр байдаг зүйл шүү дээ. Транс хүмүүсийн ялангуяа нөгөө юу гэдэг өөрийнхөө бидээ ингээд бүрэн дүүрэн орох тусмаа тий нөгөө бидээрээ гарч байгаа одоо хүйс шилжилттэй холбоотой өөрчлөлтүүд нь илүү гүн бат болоод ингээд илүү ингээд өөртөө ихтэй байх тусмаа одоо юу гэдэг ийм байсан бэлгэнчиг баримжаанд ингээд нээгдээд ийм байдэн штэ анараа энэ бол нэг тийм санаа зовоод ах зүйл биш гэж хэлсэн. Тийм. Яг миний хувьд бол за тийм юм болов гэж бодоод нэг таагүй ч гэсэндээ ер нь бол бас хэцүүлтэй яа тэгэл одоо юу гэдэг жишээл манай одоо LGBT хүмүүсийн дунд ч гэсэндээ ойлгодоггүй тий хүлээж авдаггүй өчигч лесбиан байж хаашаа энэ найз залуутай болцсон ч. Тийм их тийм сөргөөр хөлж авдаг хүмүүс байдаг. Тэгээ яг уу энэ чинь нөгөө нэг бай гэж ойлгож байна. Тийм би бол ер нь бол тийм бай болцсон. Одоо юу гэдэг тийм бай юм байна л гэдгээ би нээж байгаа байхгүй юу? Хүсн шилжилтийнхаа ачаар нэвтрүүлэг дээр агуудаа хэлж байна нэг. Тийм ер нь баг тийм хаа. Тэгвэл та одоо найз залуутай байгаа гэсэн. Тийм. Тэгвэл за ингээл хантай боллоо. Магадгүй одоо та 40 гарч шít. Бас хүүхэдтэй болъё те. Яг миний хувьд бол манай LGBT төв маань миний хүүхэд шít. Тэгээ насаараа хүүхдгүй байна. Жишээ нь одоо нөгөө нэг юм шиг байдаг шít. Уучлаарай. Нөгөө нэг одоо транс одоо хийцэнтэй шилжилт хийцэн нэг залуу байдаг. Гэхдээ хүүхэд гаргацсан. Чи юу л 2 хүүхэд гаргалаа. Томас Бици баг 3 дахь гаргацсан. 3 дахь гаргаж байгаа шүү те. Жишээ нь ийм жишээнүүд байна шүү дээ. Яг зөндөө байдаг тийм зөндөө байдаг. Яг тухайн хүний л өөрийнх нь одоо юу гэдэг сонголтолтой. Тийм. Транс хүмүүсийн одоо нөхөн үрчгийн асуудал бас айгүй сонирхолтой л да. Яг л уул нь бол тэр тухайн хүн нөхөн үрчгийг одоо хүсээд сонгох юм бол өөрийн шингэнэ ч юм уу те эсвэл одоо өндгөн хийсээ аваад татгалуулах юм технологи байх хэвээр харамсалтай Монголд бол байдаггүй. Тэр ерөнхийдөө бол яг за өөрийн хүүхдээ гаргахгүйсэн ч гэсэн яагаад юм одоо юу гэдэг өргөж аваад болдгүй эсвэл тэ хааны жилийн гаргаад энэ төр. Мэдгүй миний хувьд бол тэр тухайн хүний тэ нөгөө амьдралынхаа цаг хугацааг яг юунд зориулахыг хүсэж байгаа юм бэ гэдэг л асуудал болчдөг байхгүй. Яг л тэртээ нөгөө одоо юу гэдэг LGBT хүмүүс ч гэсэн хүүхд гаргаад явж л байгаа. Тэ. Тэгээд би нэг ганцаараа нэг яа дутчих болтгүй. Тэгээд нэг хоцорч ийл таа гэж боддог ч юм уу. Тэгээд дээрэс нь маа найз залуу нэлээд хүүхд мөхт гэж ярихад бас жоохон залуу тий 20 настай очиж нэг тийм зүг заавалчгүй яарах хүсдэггүй. Тэгээд дээрэс нь битэрийн өмнө бас хийх бүтээх зүйлүүд их байгаа учраас тэрийг хийгээл явжээ. Тий. За. Атонш LGBT бүх хүмүүс одоо юу гэдгийг жишээлбэл хүүхдээ болохыг хүсдэггүй гэсэн юм бол биш шүү. Яг бол магадгүй нөгөө хүүхдээ болох хүсэл чинь нөгөө хүний
үндсэн одоо инстинктуудын нэг юм шүү. Зүүн соёнгуудын нэг юм шүү. Тэр нь бэлгийн чиг баримжаа үл хамааран, хүүсийн баримжаа үл хамааран тий түрүүн хоёлаа ярьсан шүү дээ. Томас Битигээд транс залуу Америкийн Филиппиний Америк залуу 3 хүүхэд гаргацсан их нэртэйгээ тий. Тэгэхээр нөгөө хүүхэд бол гаргаж болно тий. Энэ бол тухайн хүний сонголт. Тэгэхээр тухайн хүний нөхөн үрч сонголтод харин хүмүүс ямар нэгэн байдлаар жишээлбэл бас нэг янз бүрийн байдлаар тий шүүгээд чирэггүй болов гэж би боддог байхгүй. Тэгээд лесбиан гей хосууд ч гэсэндээ боломж нь байвал ялангуяа лесбиан хосууд бол нэлээд хүүхдтэй байдаг шүү дээ. Болтны шүү дээ. Маш олон тийм лесбиан хосууд байна. Одоо маа найзууд тий хүүхдтэй өчнөө баг хүүхдүүд нь 20 хүрсэн тийм хүмүүс байна. 20 шүү дээ. Ер нь залуучууд дээд үн зөвлөдөг, үг хэлдэг, загнадагч, хатуугарч, зөөлнөрч амьдралын туршлагыг хэлэх зүйл зөндөө байдаг. Та хэр тийм хүн бэ? Би нэг дүүтэй гэл. Би нэг өөрийгөө нэг тийм тэр хүмүүсээс илүү дээр туршлагатай ч юм уу те илүү юм мэддэг гэж яа чинь мэдэрдэг байхгүй юу? Хичээн залуу байсан ч гэсэн тэр хүн надад заах юм таа гэж би боддог. Байгаа л да. Тийм учраас магадгүй тийм эргэдэгш байгаад байдаг. Тэгээд одоо юу гэдэг ганцхан юу гэдэг чинь аль илүү амьдрсан хүн өөрөө. Би тэр нь итгэдэггүй яад бол нөгөө манай монголчуудын тийм насаар ялварлах туртаа. Би тэрэнд аюу дург байхгүй. Нэг жоохон ингээл хөшин болол ирэл ингээл залуу хүмүүсээ чи өстой ингэдэг. Би тэрэнд өстой дург яад бол залуудаа яг тийм аюу үзчихсэн болохоор зүгээр ганцхан л зүйл ер нь хэлтiin би LGBT залуучуудад ч бай. За ерөнхийдөө залуучуудад ч бай те. Ерөнхийдөө бол ялангуяа LGBT залуучуудад танаа нөгөө зүйлийг гэхдээ хэлэхэд залуучууд гэж түрүүнээс шагаадсан уулын залуу хүн шүү. Би тэрнээс доош гэж байгаа болохоос 40 эд хүн чинь залуу шүү дээ. Тийм дээ. Тэгээд хүмүүс одоо дундаас үзэж байвал энэ 50 60 хүн ороод ирсэн залуу шүү. Яг нь LGBT хүмүүсийн хувьд яг хэлмээр юм байдаг л та. Нийгэм маань одоохондоо тэг хүн болгон LGBT хүнийг мэдхгүй байна. Тэгэхээр LGBT хүмүүс маань ялангуяа өөрсдөө илэрхийлээд LGBT гэдгийг илэрхийлсэн байгаа бол одоо нөгөө бид нар чинь straight нийгэм дотор тэ cisgender нийгэм дотор LGBT хүмүүсийн элчин сайн төлөөлөгчд байгаад байдаг байхгүй. Тэгэхээр биднийг одоо юу гэдэг хүн болгон LGBT хүнийг мэдхгүй байгаа учраас хэрэг зөвхөн биднээ төлөөлж байгаа юм бол ойлгож байгаа юм бол бид нар тэр тусмаа айгу тийм сайн байх хэрэгтэй тэ хүн шиг байх ёстой, ёс зүйтэй байх ёстой тэ буруу зүйл хийхгүй гэсэн тийм л юм. Бид нар элчин сайдууд шүү энийг бити мартаараа л гэж би нэг тийм хэлдэг. Түүнээс бусдаар бол тэгэл би нэг яг юу ч болоод юу ч хэлээд байгаа тийм нэг тийм хэлэх шаардлагагүй. Сүүлийн би таныг бас нэг UB comedy-гийн тайзан дээр гарсан байх гарсан. Илгэл бас сонирхдаг уу? Тий. Ер нь тэнд ойрхон очиж чинь нэг л очсон юм уу? Хэдэн удаа очсон. Тэгвэл фэнэртэй болсон гişүүнээр аавна гэж нөө. Тийм яригдаагүй. Ерөнхийдөө одоохондоо би англи дээр илүү хийгээд байгаа. Англи дээр нь илүү хийж байгаа юм байна. Тийм. Тэгэхээр монгол дээр бол бас нөгөө монголчуудын сэтгэхүй бас нөгөө англи дээр ингээд ярина гэдэг чинь бас л нөгөө англи хэл гэдэг чинь те бүхэл бүтэн хэлний цаанч соёл явж идэг те сэтгэхүй явж идэг. Тэгэхээр магадгүй тэр нь арай илүү надад ойрхон байгаад идэм болов монголоор илгэлэхээр надад амар инээдтэй санагдаа хүмүүсийн инээдгүй ч юм уу те англи дээр бол инээдтэй тиймэрхүү зүйл байдаг чинь элемент кино ч юм уу ямар нэг зүйлэр англи хэл дээр хэрэг үзэж байгаа бол ойлгох юм гараад инээдэг шүү. Тэрийг монголоор тайлбарлаад хүнд хэлэхээр инээдгүй байхгүй. Ой юу яриад байгаа юм бэ гэдэггүй мэдгүй гэж. Тиймэрхүү зүйл их байдаг. Тэгээ нөгөө UB comedy чинь бас шүүмжлэлт их хүртэн. Нөгөө залуучууд чинь бөхснөөс доош юм ярьлаа гэж шүүмжлээл орчин үеийн урлаг ийм байх ёсгүй бид рүү хошин шог өөр үл ийм олон яриг байд та энэ дэр үзэл бодлоо нэг богдохоо хэлж. За тиймэрхүү ажиглагдсан. Гэтэ тэгдэггүй ч хүмүүс байд юм л. Хүн болов өөр тий нөө комедиан болгон өөр стилтэй байгаа. Өөр зүйлийг ярьдаг. Яг хоо хамгийн гол нь нөө stand up comedy гэдэг маань өөрөө нөө нийгмийг хурц өнцгөр харж идэг нийгмийн ажиглагч гэж би үздэг байхгүй. Тэгэхээр тийм сони юмыг ажиглачаа тэрийг инээдтэй болгоо. By the way чинь амар тэнийг юм биш гэж харуулахыг хүсдэг. Тэгэхээр тэр утгаараа юу тийм нийгмийн шүүмжлэгчд ажиглагчд гэж үздэг болохоор би их энэ хүмүүнээс ш таалдаг зүйл юм. Та тэгвэл яг шууд утгаараа одоо монголоор илгэлж байгаа тий тэр тайсан дээр байгаа залуучдыг яг юу гэж бодсон бэ?
Одоо тийм зүйл яриад байгаа. Яг үнэхээр болж штэ гэдэг инээс нь эсвэл энийг жоохон өөрчилчмөр ч юм уу гэд бас бодсон уу? Ер нь бол яг нөгөө үзэл бодлоо илэрхийлэхдээ өөрийгөө илэрхийлэх эрхчлөө гэж байгаа тийм. Тэгэхээр тухайн эрхчлөөгөө идэлхдээ хүмүүс бусдын эрхэд талдахгүй байвал болчдөг зүйл байхгүй. Тэгэхээр надад таалагдахгүй жишээл би гараа явж болно. Тэгэл тэр. Тийм. Ерөөсөө шууд. Тийм. Тэр нь бол нэг тийм шүүмжэд ах зүйл байвал үнэхээр одоо юу гэдэг үнэхээр шүүмжөөштэй зүйл байвал шүүмжилж хэлж зүгээр ч нэг хэлбэрэн таалагдахгүй ч юм уу ганц хоёр үгэн таалагдахгүй байлаа гэдэг. Тав хэрэг үйлчлэлтэй юм бэ? Нилээ ихтэй байхаа. Тийм, нилээ ихтэй байх. За нэвтрүүлгийн минь урилгыг хүлээж авсан маш их баярлалаа. Их баярлалаа. Тэгээд би энэ сэдвэрээс ярилцъя гэж бодож байсан. Тэгээд магадгүй зарим нэг зүйлийг дутуу асуусан бол уучлаарай. Зүгээр. Нэвтрүүлгийн цагийн түрээд өндөрлж байна. Цаашдаа ажил хөдөлмөрч өндрөөс өндөр амжилтыг чин сэтгэлээсээ би хүсэн өрөөе. Маш их баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлэг маань энэ түрээд өндөрлж байна. Баяртай үзэгчтэй.